Улсын хурлын дарга их юм шүтэ. Монгол улсын их хурлаас 2021 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн батлсан үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх тухай улсын их хурлын 2021 оны 31-р тогтоолд Монгол улсын ерөнхийлөгч 2021 оны 4-р сарын 2-ны өдөр хэсэгчлэн хориг тавьсан. Хууль зүйн байнгаар 2021 оны 4-р сарын 6-ны өдөр уг асуудлыг хилэлцэхэд улсын их хурлд гарцсан намын бүлэг завсарлага авсан бөгөөд завсарлагын хугацаа дууссан тул 2021 оны 4-р сарын 7-ны өдрийн байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг үргэлжлүүлэн хилэлцээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга шийдвэр танилцуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хилэлцэх үед улсын хурлын гишүүн Сүхбаатар албан тушаалтныг томилох, чөлөөлөх асуудлаарх Улсын их хурлын шийдвэрт Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьж байгаа нь хууль зүйн үндсэлтэй эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Ачаа Улсын их хурлын 2021 оны 31-р тогтоол нь төрийн эрх мэдлийн тэнцлийг алдагдуулж шүүх эрх мэдлийн хараат ус байдал нөлөөлж байгаа талаар Улсын их хурлын гишүүн Алтан Хоёг байнгын хороогоор хилэлцээгүй тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэн баталсан нь хууль зөрчсөн талаар Улсын их хурлын гишүүн Пүрэвд орж үндсэн хуулийн цэцгийн гишүүн Солонго цогтооноороос үндсэн хуулийн гишүүн цогтоог чөлөөлсөн нь ерөнхийлөгчийн сонгуультай холбогдуулан хийсэн улс төрийн шийдвэр гэж харж байгаа талаар улсын их хурлын гишүүн Мөнх Оргил үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг томилох асуудлыг чуулганы нэгдсэн хуралдаанаар шийддэг бөгөөд томилох асуудал дэмжигдсэн тохиолдолд үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх асуудлыг хилэлцдэг жишгтэй талаар улсын их хурлын гишүүн Ганбат Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зүйтэй талаар улсын их хурлын гишүүн Арднасэд Үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлсөн улсын их хурлын шийдвэр нь цаг хугацааны хувьд ерөнхийлөгчийн сонгуультай давхцсан тус шийдвэрийг улс төрийн шинжтэй харуулдуулж байгаа талаар улсын их хурлын гишүүн Инх Баяр хоригийг хүлээн авсан тохиолдолд үндсэн хуулийн цэц 10 гишүүнтэй болж улсын их хурлын шийдвэр нь үндсэн хуулийн зөрчил хүргэх мөн түүнчлэн Монгол улсын ерөнхийлөгч албан тушаалтныг томилж чөлөөлсөн улсын их хурлын шийдвэрт хориг тавьсан нь Монгол улсын үндсэн хуулийг зөрчиж байгаа талаар санал хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олон хувь 81.8% нь үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх тухай улсын их хурлын 2021 оны 31-р тогтоолд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх тухай улсын их хурлын 2021 оны 31-р тогтоолд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хилэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцсэн шийдвэр жихийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.